Тоолог 31-р бүлэг. Дараа нь эзэн Мөсөтэй ярин айлдахдаа Израилийн хөвгүүдийн төлөө Мидианчуудаас өшөөгөө бүрэн авахтун. Үүний дараа чи өвөг дээдс руугаа одох болно. Мөсө ард олонтой ярин эзний өшөөг Мидианд гүйцэлдүүлэхээр Мидианы эсрэг явахын тулд өөрсдийнхөө дундаас эрчүүдийг дайнд зэвсэглэх түн. Израилийн бүх овгийн овг бүрээс 1,000-ыг таа нар дайнд илгээх ёстой гэлээ. Тийхүү Израилийн 1,000-уудаас овг бүрээс 1,000 буюу 12,000 дайнд авагдав. Овг бүрээс 1,000-ыг Мөсө дайнд илгээсэн бөгөөд тахилж Елиезерийн хүү Финехас гартаа ариун савнууд болон түгшүүрийн дохионы бүрээнүүдийг авна тэдэнтэй хамт дайнд явв. Ийхүү эзний Мөсө тушаасан ёсоор тэд Мидианы эсрэг дайнд хийлээ. Тэд эр хүйстэн бүрийг алав. Тэд Мидианы хаадыг бусад алагдагстын хамт алсан билээ. Тэдгээр нь Мидианы 5 хаад болох Еви, Рекем, Зур, Хур, Риба нар байв. Тэд бас Биорийн хүү Баламыг элдээр алав. Израилийн хүүгүүд Мидианы эмэгтэйчүүд болон тэдний багчуудыг олзлон авав. Тэдний бүх сүргийг, бүх мал сүргийг болон тэдний бүх эд юмсыг тэд дээрэмдэв. Дараа нь израилчууд тэдний амьдарч байсан бүх хотуудыг, тэдний хуарангуудыг галдан шатав. Хүн малын бүх дээрэм бүх олзыг тэд авав. Тэд олздогдөгсдийг болон олз дээрэмдсэн юмсыг Ерихогийн харалтаах Йордны дэргэд Моабийн талд буй хуарн руу Мөсө тахилж Елизер ба Израилийн хөвгүүдийн чуулганд авчирлаа. Мөсө тахилж Елизер нар болон чуулганы бүх үдирдэгчид тэднийг өгтхаар хуарангийн гадна гарцгаав. Дайны албаас ирсэн цэргийн захирагчид болох 1,000-ын дарга нар, 100-ын дарга нарт Мөсө уурлав. Мөсө тэдэнд та нар өх эмэгтэйчүүдийн амийг хэлтрүүлв үү? Харахтун! Тэд Баламын зөвлөгөөгөөр Пиорийн хэрэг явдалд Израилийн хөвгүүдийг эзний эсрэг бурууг үйлдэхэд хүргэсэн. Тэгээд эзний цуглааны дунд гамшиг ирсэн. Ийм учир одоо багчуудын дундах эр хүстэн бүрийг эр хүнтэй унтаж мэдсэн эмэгтэй болгоныг алахтун. Харин эр хүнийг мэдээгүй бүх охтыг өөрсдөө хэлтрүүлэн үлдээх түн. Та нар хуарангийн гадна 7 хоног буудлах түн. Хүн алсан хэн боловч, алагдагсдад хүрсэн хэн боловч, та нар болон олзлогдогсд чинь 3-7 дахь өдөр өөрсдийгөө цэвэршүүл. Та нар ховцос бүрийг, арьсан эдлэл бүрийг, Яманы ноолурын бүх зүйлсийг, мөн бүх модон эдийг өөрсдийнхөө төлөө цэвэршүүлэх түн гэлээ. Дараа нь тахилж Елизар дайнд явсан бүх дайчдад эзний Мөсөд тушаасан хуулийн тогтоол нь энэ болоо. Зөвхөн алт, мөнгө, хүрл, төмөр, цагаан туглаг, хар туглаг, галд тэсвэртэй бүхнийг та нар гал дундуур гаргах ёстой. Тэгээд энэ нь цэвэр болох боловч бузарт зориулсан усаар энэ нь цэвэршүүлэгдэх болоо. Харин галд тэсвэргүй алив бүхнийг усан дундуур гарга. Та нар өөрсдийн хувцсыг 7-р өдөр угаан цэвэр болгохтун. Үүний дараа та нар хуаранд орж болно. Дараа нээсэн Мөсөтэй ярин айлдахдаа чи болон тахилж Елизар цуглааны эцгүүдийн бүлүүдийн тэргүүлэгчд дээрэмдсэн олз омог буюу хүн малын аль алинийхэн тооллогыг хий. Дайнд явсан дайчдад болон бүх цуглааны дунд олз омгийг уагтун. Дайнд явсан дайчдаас эзэнт зориулсан татвар болгон хүн мал элжиг хоньны 500-аас нэгийг нь хураан ав. Үүнийг тэдний хагсаас аваад эзэнт өргөл болгон тахилч Елизарт өгөгдөн. Израилийн хөвгүүдийн хагсаас хүн мал элжиг хонь болон бүх амьтдын 50% нэгийг нь авч эдгээрийг эзний асрын үүргийг сахиж буй левчүүдэд өгөгдөн. Мөсө тахилж Елизар нар
эзний Мөсөд тушаасан ёсоор хийв. Дайчдын дээрэмдсэн олзноос үлдсэн олзомг нь 675 мянган хонь, 72 мянган үхэр, 61 мянган элжиг хүмүүсээс эр хүнтэй унтаж үзээгүй эмэгтэйчүүдийн тоон бүгд 32 мянга байлаа. Нэг хагас болох дайнд явагсдын хувь нь хоньны тоо 337,500 байсан бөгөөд хоньноос авсан эзний хураамж нь 675 байв. Үхэр 36,000 байсан бөгөөд эзний хураамжинд 72-ыг нь авав. Элжигнүүд 30,500 байсан бөгөөд эзний хураамжинд 61-ыг нь авав. Хүмүүс 16,000 байсан бөгөөд эзний хураамжид 32 хүнийг авав. Эзний Мөсөд тушаасан ёсоор тахилж Илизарт өгөх эзний өргөл болох алба татварыг Мөсө өгчээ. Дайнд явсан эрчүүдээс Мөсөгийн тусгаарлсан Израилийн хүүгүүдийн нөгөө хагасын хувьд цуглааны хагас нь 337,500 хонь, 36,000 үхэр, 30,500 элжиг, 16,000 хүн байлаа. Израилийн хүүгүүдийн хагасаас хүн малын аль алийнх нь 50 бүрээс нэгийг нь Мөсө авч эзний түнд тушаасан ёсоор тэдгэрийг эзний асын үүргийг сахиж байсан левичүүдэд өгв. Дараа нь цэргийн мянгатуудын захирагчид болох мянгатын дарга нар болон зуутын дарга нар Мөсө рүү очив. Мөсөд хандаж, таны зарц нар болох бидний удирдлагын дор байгаа дайчдад тооллогыг явуулав. Биднээс нэг ч хүн алагдаагүй. Тиймээс бид өөрсдийнхөө төлөө эзний өмнө эвлэрүүллийг хийхээр хүн бүрийн олсон алтан эдлэл, гарын зүулт, бугуйвч, тамган бөгж, эмэг ба хүзүүний зүултүүдийг эзэнд өргөл болгон авчирав. Гэлээ. Мөсө тахилж Илизар нар урлалын бүх төрөл болох тэдгэр алтыг тэднээс авав. Мянгатын дарга нар зуутын дарга нараас эзэнд өргөсөн өргөлийн бүх алт нь 16,750 шекел байлаа. Дайчтаас хүн бүр өөртөө олзыг авсан байлаа. Тэнхүү Мөсө тахилж Илизар нар мянгатын болон зуутын дарга нараас алтыг нь аван түүнийг эзний өмнө Израилийн хүүгүүдэд дурсгал болгон хурлын майханд авчирав.